25 оны 5-нд бол. Шүү. За, 25 оны машин хэдэн төгрөгийн үнэтэй зарагдаж байна харах хэдүүлээ. За, энэ бол гэхдээ яг дийлэр дээр зарагддаг үнээс одоо нэг миний бодлоор нэг 10-аас 15 мянгаас хямдхан байгаа хаа. Энэ бол одоо ингээд 120 мянга гэж байна. 120,695. За, энэ дээр дилер өөрийнхөө машины дэлгүүрүүд маань өөрийнхөө үнийг нэмэн, тэгээд сервис fee гэдэг янз бүрийн юмнууд ингээд нэмэгдээд энэ нэг 130 эд мэдээс болж бодож байна. За, энэ нэг дөрөв харьцах дөрөв байна. Энэ бүр AMG юм шүү дээ. За, үү юм яа. G63. Бамперныхын дор дахиад дөрвөн бампер. Йоо. V8 B turbo. За, урдаасаа. Йоо. За, энэ юу гэдэг энэ дээдлийн гэрэл ямар аймар юм бэ те. Ачаа мачаа яагаад юм бэ? Эсвэл зүгээр AMG болохоор надад өөр аймар харагдаад байгаа юм. За, чи бол G класс бол угаасаа гоё юм шиг л да. Ийм өндөр. Энэ шатан жоохон сунж гонд байсан бол тий. Дотор нэг юм. Одоо үнэ дуу муу ямар ч гоё юм. Энэ хаалга юм гоё.